Өвөлжингөө дутаагаар амьсгаллаа. Хоёр хүүхдээ нэг агаар салхинд гаргаж, дуу чимээ багтайхан шиг газар зуны 3 сарыг өнгөрөх юмсан да. Чи нэг юм бодооч. Цэцэг навч сүнэрдсэн цингэг агаар цэлмэг тэнгэрийн дор таны гэр бүлийн аз жаргал өнөөдрөөс бидэнтэй хамт. Алдчихлоо. Цэвэр агаарт дуу чимээнээс хол байгальтай хамгийн ойрхон зайсан виллеж Жигүүр Гранд Групп.